Хатан буугдсан капитал банкнаас нийгмийн даатгалын болон эрүүл мэндийн даатгалын сангаас нэхэмжилсэн үр төлбөрийг барагдуулах ажлыг шуурхай зохион байгуулахыг өнөөдөр ерөнхий сайд холбогдох сайд нарт үргэлжлэв. За мөн хураагдсан өмчийг нээлттэй дуудах худалдаа зохион байгуулах, хууль хяналтын байгууллагатай хамтран ажиллаж төрийг хохирлгүй болох ёстойг анхаарууллаа. Капитал банкийг 2019 оны 4-р сарын 8-ны өдөр татан буулгахад Монгол банкны хяналт шалгалтын тайлангаар эрүүл мэндийн болон нийгмийн даатгалын ерөнхий газарт нийтдээ 240 тэрбум төгрөгийн үр төлбөр барьдуулах тооцоо гарчээ. Энэ дагуу эрүүгийн хэргийн мөрдөн шалгах ажиллагааны явцад капитал банкны харилцагчд байсан үлдэгдэл бэлэн мөнгнөөс эрүүл мэндийн болон нийгмийн даатгалын санд тус бүр 7.7 тэрбум төгрөгийг шилжүүлжээ. За мөн бүтэмжлэгдсэн эд хөрөнгнөөс эрүүл мэндийн даатгалын санд 36.5 тэрбум, нийгмийн даатгалын санд 22.1 тэрбум төгрөгийн үн бүхий эд хөрөнгийг шилжүүлж өгчээ. За хамгийн сүүлд өнгөрч амралтын өдрүүдэд цагдаа ерөнхий газрын эрүүгийн цагдаагийн албанаас эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар нийгмийн даатгалын ерөнхий газрын удирдлагуудыг байлцуулж, за тус банкны барьцаанд болон өөрийн өмчлөлт байсан бусад эд хөрөнгийн жагсаалтыг танилцуулж, за апл зохих хувь хэмжээгээр нь хувь тэнцвүүлж шилжүүлэхээр тохиролцжээ. За харин өнөөдрийн засгийн хуралдаанаар хувь тэнцвүүлж шилжүүлэхээр тохиролцсон 118 тэрбум төгрөгийн эд хөрөнгөнгийг өөх ажлыг хуулийн дагуу зохион байгуулахыг холбогдох сайд нарт үүрэг болголоо. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын одоо апл зохих хөрөнгийн хэмжээ бол үлдэгдэл одоо төлбөр авах төлбөр бол 91.9 тэрбум. За нийгмийн даатгалын ерөнхий газрын одоо үлдэгдэл бол 74.3 тэрбум төгрөг байгаа. Одоо битүүмжлэгдсэн үнэлгээ тогтоосон хөрөнгийн хэмжээ нийтдээ 118 тэрбум төгрөг байгаа. Энэ 118 тэрбум төгрөгийн үн бүхий эд хөрөнгүүдийг дээр зурцсан 22 байгууллагад хувь тэнцвүүлэн шилжүүлэхийн ажлуудыг хийнэ. За би үлдэгдлийн байгаа хөрөнгийг дараах нэг төрлөөр нь бас та бүхэнд товчхон танилцуулъя гэж бодож байна. Одоо байгаа битүүмжлэгдсэн эд хөрөнгийн дотор үйлчлэгээний объект 44 ширхэг байгаа. Үнэлгээ 52.4 тэрбум төгрөг. Үйлдвэр 7 байгаа. 1.9 тэрбум төгрөгийн орон сууц 46 байгаа, 32 тэрбум төгрөгийн. За, газар 82 ширхэг. Одоо нэгж талбарын дугаар газар байгаа. Үнэлгээ 26.6 тэрбум төгрөг. За, зор 4 ширхэг байгаа. 22.3 тэрбум төгрөгийн өртөгтэй. За, дуусаагүй барилга 3 ширхэг байгаа. 656 сая төгрөгийн өртөгтэй. Үнэлгээтэй. За, фермийн барилга энэ хөдөө аж ахуйн фермийн зориулттай 7 ширхэг байгаа, үн 228 сая төгрөг. За агуулах краш нийтдээ 6 ширхэг байгаа, 564 сая төгрөгийн үн бүхий, нийтдээ 195 ширхэг дээр дууцсан үлдэхийн барилга, үнэлгээ 118 тэрбум төгрөгийн үн бүхий ийм үл хөдлөх эд хөрөнгүүд байгаа. За эдгээр барилгуудыг хоёр дээр дурдсан байгууллагуудад тарааж өгнө. Мэдээж хэрэг 2019 оны үнэлгээгээр төлбөл зохих одоо 240 тэрбум төгрөгнөөс 49 орчим тэрбум төгрөгийн үн бүхий одоо тийм эд хөрөнгийг эдгээр хураагдсан хөрөнгөөр нөхөн одоо төлөв боломжгүй байгаа. Ямар ч байсан 118 тэрбум төгрөгийн үн бүхий дээрх хөрөнгүүдийг хоёр санд шилжүүлэн өгөх ажил ойрын хугацаанд хийгдэж дууснаа. Цагдаагийн байгууллагаас мөрдөн шалгах ажиллагааны явцад тэр капитал банктай холбоотой хамаарал бүхий этгээдүүд зээлийн иргэнэгэн төлөлд хийгдээгүй барьцаа хөрөнгө дутуу энэ ноогдвол хөрөнгүүдийг одоо бас нээж илрүүлэх ийм ажлууд давхар хийгдэж байгаа гэдгийг хэлье. За энэ дээр тодорхой мэдээллүүдийг бас авч ажиллаж байгаа. За ингэснээр бас энэ үлдэгдэл төр 49 орчим тэрбум төгрөгийн хөрөнгүүдийг нээж олох илрүүлэх ийм ажиллах ба энэ тохиолдолд мөн л одоо дээр дурдсан хоёр санд шилжүүлэх ийм ажлуудыг шатраатай хэрэг төлөвлөж байгаа. Эхний ээлжинд энэ одоо битүүмжлэгдсэн хөрөнгүүдийг яаралтай шилжүүлж өгье. А тодорхой одоо зах зээлийн үн цэнийг нь байгаа дээр тэр нөгөө элэгдэл хорогдол нь бага явагдсан байгаа дээр нь шилжүүлэх ийм ажлууд хийгдэнэ. Эрүүл мэндийн болон нийгмийн даатгалын ерөнхий газрууд одоо шилжүүлж авсан эд хөрөнгөө үндэсний зөвлөс баталсан журмын дагуу дуудах худалдаагаар үн хаялцуулах худалдаа ажлууд хийхээр